За, гişüüдийнхээ ер нь ярьж байгааг ерөнхийд нь бас сонслоо. Тэгээд манай гişüüд нэг л ямиг ойлгохгүй байх шиг байна. Нэгдүгээр тэнэ засгийн газрын бодлого. Хоёрдугаар тэнэ засгийн газарч одоо бидний байгуулсан засгийн газар юм байгаа үст. Одоо ингээд сүүлдээ Ганбаттай нийлчээд засгаа балбадах ямар учирт. Сүүлийн үед одоо энэ сайд нарыг орж ирэхлээр нэг л их загинддаг улсууд их болж тээ. Тэгээд юмныхаа учир начрыг сайн ойлгохгүй болоод ингээд байгаа юм уу? Ойлгосон ч худлаа дүр эсгээд байгаа юм уу? Энэ уул уурхайн сай чинь маш сайн л одоо хүнд ойлгомжтой тайлбарлаад байна шүү дээ. Ингээд хямдрах юм аа. Дээрээс нь одоо урд нь хувийн компани байгаад 50-50% та хувийн компани байгаад ингээд хамаг ашиг орлого нь ингээд хувийн компани руу ороод ингээд юу түншний үн юм өндөр байсан. Тэг бүгдээрээ л хэм гэдэг нь мэдчихэж байгаа шүү. Энийг одоо юунд нь ингээд хамгаалаад байгаа юм уу? Эсвэл одоо заавал энэ хэвээр нь үлдээх гэж зүтгэж байгаа юм уу? Тэгээ хувийн компанидгаа хилцээ хийж болно шүү. Болдог байсан бол 10 хэдэн жил хилцээ хийхэд энэ улс зөндөл оролцсон шүү. Чадаагүй шүү. Тим юм дээр одоо ингээд дэлхийн нийтрээ глобалчлагдчихсан тэр битгий энийг жоохон нефтийн одоо түлшний нэг юм хамтарсан юм байтугаа машины хичнээн 100 мянган үйлдвэрүүд ингээд эн тэнд хятад мэдтгээд өмнөд Азийн орнуудад ингээ байгуулагдаад ингээд аль болох одоо хямд газар руу зах зээл ингээ яваад авах чинь бид ингээ эсрэг юм ярэ суцгаад байгаа юм. Урд нь 100% Оросоос хамааралтай байсан одоо ч хамааралтай, цаашдаа ч хамааралтай. Тийм учраас бол ингээ тарь хугаалтаа жоохон ингээ өөрчлөөд гişүүд нэг жоохон эрүүл саруулаар хараад энэ засгийн газрын бодлогоо дэмжиж ингээгүй наад засгийн газар ч одоо бүх юмний үн өсөөд гээд үргэлж балбуулаад одоо засгийн газар балбуулж байгаа шин бид балбуулж байгаатай адилхан шүү дээ. Тэгээ энийг хэдүүл бас нэг жоохон бодтой одоо ингэж хармаар байгаамаа. Юу нь бас энэ Яндан сайдын энэ хэлсэн үгэн дотор бол энэ Унгар Словакийн дөр Унгарын ерөнхийлөгч одоо хэдхэн сарын өмнө ерөнхийлөгчийн сонгуульд орохдоо бид нефт Оросоос авдгаараа авнаа гэж хэлж байгаа л ялсан шүү дээ. Өнөөдөр тэр ард түмэн тэрийг ойлгож шít нефт газыг бид хямд хэрэг хямд байгааг энд авъя гэд сонгоцсон байж л шít эрүүл ухаан гаргаад. Тэгээ бид яагаад ингэ болдгүй юм? Тэгээ ийм их юм дээр одоо ингэ зөв ухаан гаргаач ээ. Дээрэс нь одоо энэ тийзний үн гэдэг юм одоо ингэ хүн болгон яриад байгаа. Үн ээ. Тэгээ энэ сууж байгаа уусуу чинь тийзний үн энэ түлшний үнийн 40% нь одоо ингээд тийзэнд орчоод ийм болчиход байгаа маа гэж тайлбарлаад тэгээ энэ түлшнийх нь үнийг багасгах талаар ингээд яриад байхлаар зэрэг зүрж мушгаад ингээд хүн дарамтлаад байгаа юм. Тийм учраас одоо бид бол энэ хуулийг дэмжих нь зөв шүү гэдгийг бас хэлий. Миний хувьд бол одоо энийг дэмжиэд одоо бушуухан шиг одоо ингээд явуулаад ялангуяа одоо төр хамтарчсан гэрээгээ байгуулах гад ингээ маш тодорхой хэлцэлд үргэхэд ингээ тохирчход байгаа юм дээр бид ингээ хүн суртал гаргаж суугаад гэж болохгүй. Энийг одоо өнөөдөр ингээ шийдэх нь зүв бахаа гэж бодож байна. Хэний захиалга тайм хэлэх юм бэ? Гамбаа өөр юм ярьжсэн. За өөштөр. Тийм учраас бол энэ хуулийг бол дэмжижээж бид нар энэ түлш онсны түлш хямдрах асуудал гэдэг бол маш тодорхой зүйл шүү. Энэ дээр бол одоо юу яагаад помпрод одоо хийхэд байх хэрэггүй байх л гэж бодож. Улс төр хийх сэдв биш энэ бол. Байдгал зүйл шүү дээ бизнес юм. За байдлаа. За үг хэллээ. За жамын хорлогийн